За өдрөө минь төргий. Нэг зүйл харуулах гээд. Би тамхи татдаггүй байхгүй. Гэхдээ сүүлийн 3 сар орчим 2-3 сар за 3 сар орчим веб татж байна. За тэгээд веб ямар үр нөлөөтэй юм бэ? Надад яаж нөлөөлөд байгаа юм бэ? Яаж тусч байгаа юм бэ гэдэг талаар нэг жоох ярив. За нэгдүгээр шүү дээ. Би сүүлийн үед ер нь бол хамгийн их нөлөөлж байгаа зүйл баггүй. Нэгдүгээр гэвэл би ер нь аюух цангаж байгаа. Ерөнхийдөө бол ингээм ам нэлээд хуурашилтай гэдэг ч юм уу. Усуу марсаа санагдаад. За би бол мэдээж бас ялгаагүй сүүлийн 2 сар 3 сар төмөр үрж байгаа тий. Ялангуяа сүүлийн 1 сар бол бүр эрчимтэй эрчимтэй биш ээ. Өдөр болгон төмөр үрж байгаа, фитнес хийж байгаа тий. Веб татснаар ямар сөрөг нөлөөтэй юм бэ гэд ChatGPT-гээс асууж байгаа. Тэгсэн чинь ер нь бол яг тамхинаас бол арай бага нөлөөтэй нэтэрэ тамхинаас гарч байгаа бол яг бас богино хугацаанд зүгээр энтер гэсэн юм ярьж байгаа. За тэгээ сөрөг нөлөөнүүдийг нь асуугаад тэ ингээд намайг ядраах байна нэтэрэ гэсэн чинь yes, absolutely yes гэж байгаа юм. Ядрaan тэ dehydrate буюу одоо чамаа хуурашуулна. Тэгэл ингээд уушин мушгинд ч юм уу. За юу болоод байгааг нь ойлгочихж байгаа юм тэ. За над ингэж нөлөөлөд байна. Намайг ядраагаад байна. Намайг хуурашуулад байна. За тэгээд энэ мэдээж яах вэ? Нөгөө миний зорилгод одоо надад сөрөг нөлөөзүүлнэ шүү дээ. Одоо миний 2 дахь веб нь энэ баггүй. Энийг 32,000-аар авсан. За тэгээ энийгээ бас энэ чинь ингээд 4,000-аас оролтой веб дуусангууд нь нөгөө надад жүүс нь байгаа жүүсээр одоо ингээд цэнэглээд татаад яваад байгаа. За тэгээд хэлгээд байгаа зүйлийг мань ойлгосон. Одоо би яах вэ гэхээр энэ вебийг энэ туухаагаараа гэдэг гантелаараа эвдэл гэж байна. The fuck you web те. Дэ удаан бодсны эцэст веб татгаар шийдээд веб авсан. За тэгээд одоо веб ер нь ямар ч тамхины төрлийн юм ер нь дахиж татмааргүй санагдаж байна. Тэгэхээр одоо энийг зүгээр эвдлээд хайчээ. Зүгээр ингээд хайчих юм бол бас нэг хүн амтаа олчих юм билээ те. За тэгээд баяртай веб ингээд салах цаг ирлээ. За тэгээд ер нь бол надад энийг ингээд эвдэл бас нэг удаа гэж угаатай санагдаад байна. Fuck you. Дотор нь бол ерөөсөө л ийм л юм аа байж байгаа. Энийг юм порлон, тэгээ юм порлон дотроо жүүсээ шингээгээд за тэгээ энэ дотор нь батарей. За тэгээ батарейнсаа шатчих чинь тий. Харснаа утаа гараад байгааз. За одоо энийг шүүрдэ хогийн санд ичдэг. Easy. 17.5 кг. Let's go. Яа, тийм билүү дээ. Сүүлийн үед бүр ядраад байгаа баг төмөр өргөж байгаас болж байгаа, хоолоосаа идэхгүй байгаас болж байгаа, эсвэл дутуу унтаж амарж байгаас болж байгаа гэж бодоод яваадсэн. Тэгсэн чинь this motherfucker намайг бүр ядраагаад гэсэн байна. Би бүр ингээд сүүлийн үед нэлээд цэник дуусаад анхандаа гайгүйсэж. Ялангуяа сүүлийн 7 хоног бүр үнэхээр ингээд 11 өнгөрөөгөө дохиж мөхдөг болсон байсан. Fuck you babe. За тэгээд энийг үзэж байгаа хүмүүст нь юу хэлэх гээд байна вэ гэхээр ийм нөлөөтэй юм байна шүү. Та нар хэрвээ анзаараагүй бол анзаараарай. Тэ? Ер нь бол миний веб бол хамгийн бага никотинтай. 3 мл юу лээд. За ямар ч юм 0.3% тийм никотинтай веб байсан. За тэгээд надад амар амархан би бол тамхинаас өлөхөн гарчна. Нөх амар зовоод авахгүй шууд ингээд гарчна гэж боддог. Тэгэл
жоохон зөрөгтэй байгаа. За бай бай. За одоо тэгээд вебнээсээ гарчлаа. Энэ нэг шал хэрэггүй юмнаас салж чадсанд бол маш их баяртай байна. Бодит хүний алдсан алдаан дээрээс нэг юм ойлгоод авах байлгүй. За ялангуяа байна штэ тий. Вебийг бол ялангуяа одоо өсвөр насны хүүхдүүдэд тамхи татдаггүй хүмүүст бол үнэхээр бити бод. Өдрөм тийм байдгийг мартаарай заяа. Шал дэмий. Угаасаа энэ ChatGPT ч бас ингэ хэлж байгаа байхгүй юу? Тинейжер болгоно ингэ татдаггүй хүмүүст бити хэрэглээрээ гэсэн маа. Ямар ч шиггүй шүү. Баярлалаа. Дараагийн видео хүртэл яг лайк ч юм уу YouTube дээр оруулчих واخ. Сар дараад хүлээж явахгүй. Өөрийнхөө амьдралд болж байгаа үйл зүйлсийг ингээд оруулаад явна. Тэгээд миний амьдралыг одоо өшөө миний амьдрал одоо тэ хүний амьдрал юу болж ийнэ үзмээр байгаа бол саба дараа хонхаасаа хүлээж байгаарай заа. За баяртай.